сайхан амарч байгаа ч байна уу. Сагийн хурд мэдээллийн хөтөлбөр Мягмар гэргийн дугаараа эхэлж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцах болно. Rio Tinto компани Монгол улсын төсөвтэй 1-80 төгрөгийн нэмэлт орлого төвлөрүүлэх сандыг гаргалаа. Сурагчдын хичээлийн хоцрогдлыг арилгахад 3 жил шаардлагатай байна. Вакцины 3 тунд хамрагдсан ч коронавирусны халдвар авах эрсдэл өндөр байна. Бүгд найрамдах хятад ард улс коронавирусны гарал үүслийн талаар шин таамаг дэвшүүлж байна. Америк нэгдсэн улс Афганистан дэх цэргийн ажиллагаагаа дуусгасан. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хурдээс хүлээн авч үзсгэнө. Rio Tinto компани оюут талгын ордын ашиглалт төслийн хэрэгжилттэй холбогдох зарим саналыг засгийн газарт гаргаад байна. Тухайн санал болон талуудын яриа хэлэлцээний явцын талаар засгийн газрын ажлын хэсгийнхэн мэдээлэл хийлээ. Засгийн газрын ажлын хэсгийн мэдээллээр бол оюут талгаа төслийн Монголын талын эзэмшдэг 34% ноогдох зээлийн өрийн хэмжээ 2.3 тэрбум долларт хүрээд байгаа юм. За таашид тухайн зээлийн үрийн ачааллыг тодорхой хэмжээгээр бууруулж тооцох боломжтой гэсэн хариу Rio Tinto компанийн өгсөн байна. За оюут толгой компаниас улсын төсөвт татварын нэмэлт орлого төвлөрүүлэх саналыгч засгийн газарт гаргасан байна. Оюут толгой одоо уурхайг төслийг төслийн менежментийн багийн удирдах байгаа гих хавьд Rio Tinto-гийн зүгээс Монгол улсын засгийн газарт одоо төлж байгаа татварын орлогоос гадна ашигмалтмын амнаатын татвараас гадна суудгын тооцох бусад татвараас гадна 3 жилийн хугацаанд 1.80 төгрөгийн төсөвт нэмэлт орлого оруулах саналтай байгаагаа уг загталд илэрхийлсэн байгаа. Rio Tinto компани гаргасан тухайн саналуудын талаар засгийн газрын ажлын хэсгийн төвшөнд ярилцсан холбогдох яам дэхний саналыг сонсож нэгдсэн байр суурийг илэрхийлэн эцсийн хариуг өгнө гэсэн тайлбарыг ажлын хэсгийн өгч байна. Харин оюут толгойн дал дурхаан бүтээн байгуулалтын зардал хоёр талын анх тохиролцсон хэмжээс 1.4 тэрбум доллараар хэтэрсэн. Тухайн асуудлыгч хоёр талын хилцээрийн хүрээнд үргэлжлүүлэн ярилцаж шийдвэр гаргах ёстой гэж засгийн газрын ажлын хэсгийн үзэж байна. 1 тэрбум 450 сая долларыг юун дээр одоо тэ зарцуулагдав, хаан зардал хэтрүү гэдэг дээр бас наривчлсан санхүүгийн аудит хийх зөвлөмжийг бол шинжээчд маань өгсөн. Тэгээд энэ асуудлыг бол бид нар оюутны компани төлөөлөл удирдсан үйл дээр шийдвэрлэх ёстой гэж харж байгаа. Хоёрт нь бол ирээдүйд бас энэ зардал хэтэрж байгаа асуудал дээр төслийн менежментээр бид нар хэрхэн үр дүнтэйгээр хяналт тавих уу гэдэг бол асуудал гарч ирж байгаа. Засгийн газрын ажлын хэсгийн тайлбараас үзвэл олон улсын арбитрийн шүүхэд өмнө гаргасан татварын маргааныг зогсоох боломжгүй. За асуудлыг шийдвэрлэх шаардлагатай гэсэн байр суурьтай байна. За тухайн маргаанаар бол оюут толгой компаниас Rio Tinto, Turquoise хийл компаниудад жилжүүлсэн орлогоос нь за Монголын тал 1.80 төгрөгийн татварыг суутган авах ёстой гэж засгийн газар үзэж байгаа юм. За оюут толгой төсөлтөд холбогдох асуудлаар хоёр талын яриа хэлцээг ойрын үед үргэлжлүүлнэ гэдгийг засгийн газрын ажлын хэсгийн мэдэгдээд байна. Засгийн газар иргэдийн ажлын байрыг хадгалахад чиглэсэн хөнгөлтэй нөхцөл өвхий зээлийн хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр боллоо. Мөн нийслэлийн авто замын төвчрлийг бууруулах боломж зохицуулалтын талаар засгийн газрын хуралдаанаар яригдлаа. Сангийн сайд Жавхлангийн мэдээлж байгаагаар бол өнгөрсөн хугацаанд эдийн засгийг сэргээх хөтөлбөрийн хүрээнд ажлын байрыг дэмжиж чиглэсэн 3% хүртээ зээлийг жижиг дунд үйлдвэрлэгчид болон аж ахуй нэгж иргэдэд олгоод байгаа юм. Тухайн хөтөлбөрт нийт 24,000 зээлдэгч хамрагдаж 125,000 ажлын байрыг хадгалсан, эдийн засгийг идэвхжүүлэх тэлэх боломжийг бүрдүүлсэн гэсэн тайлбарыг сангийн сайд өгч байгаа юм. Цаашид хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх шийдвэрийг засгийн газар гаргасан байна. 3% хүүтэй ажлын байрыг дэмжих иргэлтийн өрнгийн зээлийг цаашид мөн одоо жижиг дунд үйлдвэрлэлийн хэмжээнд болон иргэдийн одоо бизнесийг дэмжих хөрөнгө оруулалтын зорилгоор одоо нэмж эдийн засгийн идэвхжүүлэлтийг хийх ийм шийдвэрийг өнөөдөр засгийн газраас гаргалаа. За ингээд ойрын хугацаанд төв банктай хамтарч за мөн одоо банкуд буюу энэ зээлийн мэрэгжлийн институцуудыг дамжуулж эдийн засгийг одоо дахин одоо сэргээх идэвхжүүлэх энэ бодлогын одоо үйл ажиллагаанууд үргэлжлэнэ. Харин нийслэлийн автоцомын төвчрлийг бууруулах зарим шийдэл зохицуулалтын талаар засгийн газрын гишүүд холбогдох байгууллагуудын саналыг сонссон байна. Нийслэлийн зарим байгууллагын урьдчилан боловсруулсан хувилбараар бол автоцомын төвчрлийг богино хугацаанд бууруулах боломж бий гэж үзэж байна. Өнөөдөр засгийн газрын оролдоонд
2028 оноос Улаанбаатар хотод Венинг